Always do it on my own, so I gotta get through it. And the only thing I know is to love what I'm doing. Never give up, never slow, till I finally prove it. Байна. Зав байна. За, би ч өнөөдөр сансын юм маркет дээр ирсэн. Гоку нэг дээр мөр хийх гэж байна. Шинэ тэлэгч авсан. Тэгээд ямар хийдгийг тодолж хийглээ. Өндөр мөрөөс тавгүй. Талбай том шүү. Талбай чи нэг юунасаа энэ чалт авч. Өөртөө төрж гэж. Одоо гарч ирж байна. Халбатай биш үү? За, за. Жимсний урдаа шахаад тий. Бусдыг зүгээр авч ирэх гэж энэ Сахар бол 100 мг гэсэн. Өнөөдөр хэр хөл гадна харъя. Эхний дасгал ингээд мөр шахаад мөр хийж авч ингээд шатаж эхэллээ гэж бодож байна. За, нэг талдаа 30 идээд халж. Нэг 15 удаа болж байгаа. Харж лээ. Нэг талдаа 40, 1 2 3 4 5, жоохон буулгаад 6 за 7 8, за их хүн 9, за. Давгүй юу? Давгүй. За, нэг талдаа 65 хийчлээ. Тэгээ энэ яг сүүлийн оролт. Тэгээ хэд ороод яахнаас 5 8 танд орчвол тэгээ боломжийн оролт гэж бодож байна. За, let's go. Нэг талдаа 65. Яа. Яа. За, мөрний хоёр дахь дасгал яг тэртэй шатах гэж байна. Ер нь масл хийгээ мөрөө жоохон томсгоё гээд нэг чинь ингээд цөөхөн дасгалтай маягийн болж байна. 5 5 явчихад ер нь бол муу. За. Яа. Хоёр, гурав, дөрөв, тав, жоохон болгоч. 6, 7, 8, 9, 10, 11 болж байна. Дахиад 12, дахиад 13, 14, дахиад 1. За, 15 явчих. 15 явчих. Өө. Болж штэ. Сөхөр тас хөөрхөн авсан юм шиг байна. Хоёр дасгал хийгээд мөрний урд талын хоёр дасгал хийгээд шууд ингэж хөлт авч ирнэ. Ерөнхийдөө. Одоо тэр 8 дасгалын хоёр дахь нь шүү дээ. Гурав дахь дасгал. Мөрний энэ урд талын юуг энэ зураасыг хийнэ. Хэд орчих вэ? 12. 12. Зүгээр энгийн гэсэн ч гэсэн ерөнхийдөө бол ийшээ орно. Тэрийг одоо жинтэй холбоод ингэж байна. Энэ чинь одоо мөрний энэ хөл ингээ гоё харагдаад ер нь бол мөр гоё харагдаж эхэлнэ гэсэн. Одоо энэ зураас л орж ийн гэсэн үг шүү дээ. Нэг хэсэг. Жоохон тэгэхээр мушгиад байна. Аа. Үгүй бараг 20 болчихлоо шүү дээ. Йоо. За мөрний 3 4 талаас за 4 талаас. Тэгээ эрүүл татаж байна. Хэт юм бэ? Цоцоод байх шиг байна. Жоохон ядраад байх шиг байна гэж. Жоохон цоцсон байна. Даваагийн царайч юу бодож байгаа бол Даваа? Инээч. Зөө. Нүд нүдэ байна. Тав дахь дасгал уу? Тав. Мөр бол фүл авч юу? Йоо. Мөр хүн аймар хөлт авч байна. Одоо энгийн нүдээ ч гэсэн ингэж харагдаж байгаа юм болохоор яаж байгаа юм бол? Мөрний арга эхэлж байна. Мөрний арч одоо энэ юу штэ? Одоо энэ яг энэ харагдаж байгаа болчих. Ар талын. Хийж болох зөндөө дасгалууд байдаг. Хүмүүс юу нь ихэнхдээ мөрний араа хийдэггүй. Тэгээд та нар намайг хараад яаж мөрний араа хийх вэ? Харахгүй юу? Хэд болж байна? Оо гоё болж байна. Жоохон бариад яв даа. За их юм. За. Оо галзуу. За энийг үзчихье. Аль нь илүү вэ? Эхнийх нь илүү байна. А? Эхнийх нь. Энэ нөө. Аа. За ингэж хийвэл зүгээр биш. Хэд явчих вэ? За. Хэд явчих вэ? За мөрний арын хоёр дахь дасгал. Дух руугаа, дух руугаа. Тэгээд ийшээ л маягийн орно гэсэн үг шүү дээ. Орж байна уу? Аа? Орж ийн л гэж ашиг шүү дээ. Тэр орж байна. Янз. Яг л энэ шүү дээ. Болж байна, болж байна. Жоохон барьчаанд. Мөр хийгээд дуусчлаа. Хөөлт мөлтөр давгүй авч жоох ийшилж байна. Толинд хаат. Чин толио харагдах юм. За, ер нь л аймар болсон гэж харагдаж байгаа байх тий. Мөрний ар, мөрний урд тал даваа маваагийн мөр бас эвгүй болж штэ. Та нар бас тэгээд дуурай шийж үзээрэй. Энэ тэгээ мөрний системүүд бас жижиг сажиг сольж явж байгаа. Энэ бол байнгын гэж хийж байгаа гэсэн үг бол биш. Тий. За, өнөөдрийн бэлтгэл дууслаа. Нэлээн сайн орлоо бид хоёрын мөрний бэлтгэл. Та тэгээд дараачийн дасгал юу хийх нэг талаар хэлэхгүй юу? Цээж. За. Цээж хийж бас болно. Байж болно. Bye, guys. За, bye.